Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк. Төвийн бүсэд хамаарах Сэлэнгэ аймгийн Сайхан сумын нутаг дэвсгэрт байгуулагдах хөтөл үйлдвэрлэлийн технологийн парк буюу барилгын материал үйлдвэрлэлийн технологийн парк гэдэг тухай товчхон ингээд мэдээлэл өгөх гэсэн юм аа. Сэлэнгэ аймгийн Сайхан сум бол одоо төвийн бүсийн гол зангилаа болох Дархан-Уул аймагтай 45 км зайтай байрлал онцлогтой. Бүс нутгийн ашиг малтмал гэхээр 493 мянган тонн молибдены нөөц байдаг юм байна. А 271 сая төмрийн өдрийн нөөц байдаг юм байна. Шохон чулуу 48 сая тонн, зэс 24.9 сая тонн ийм нөөцтэй байдаг юм байна. Хөтөл үйлдвэрлэлийн технологийн паркийн хүрээнд 6 үйлдвэр, түүнээс 12 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр ингэж зорж ажиллаж байгаа. Төслийн хүрээнд бол 1317 шууд ажлын байр ингээд бий болох юм байгаа ба. 3800 орчим шууд бус ажлын байр бий болох бөгөөд нийтдээ нэг 5000 орчим шууд бус ажлын байр ингээд бий болох юм аа. Төслийн хөрөнгө оруулалтыг урьдчилсан байдлаар 162 сая доллар гэж бодсон байгаа. Хөтөл үйлдвэрлэлийн технологийн паркийн ерөнхий төлөвлөлтийг урьдчилан байдлаар биелэх төлөвлөлт иймэрхүү байдалтай явах юм байна гэдэг зураг үзүүлсэн байна. Борлуулалтын орлого бол жилд 557.408 доллар байхаар үзсэн байгаа. Ажлын байр 1317. А төслийг 24-өөс 28 оны хугацаанд ингээ хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөж ажиллаж байгаа юм аа. Бүхэлдэх шохой 100 мянган тонн, нунтаг шохой 100 мянган тонн, цемент 1 сая тонн, идэвхжүүлсэн кальцийн карбонат 100 мянган тонн, нано кальцийн карбонат 200 мянган тонн, гидратын шохой 100 мянган тонн, бетон дурмаг 595 мянган тонн, зам гүүр дэд бүтцийн бетон хийц 235 мянган тонн, иргэний болон үйлдвэрлэлийн барилгын бетон хийц 235 мянган тонн, хөнгөн блок 300 мянган тонн гэж үзэж байгаа. Ер нь манай хөтөл үйлдвэрлэлийн технологийн парк нь Дархан-Уул аймгийн нутагт байгуулагдах ган үйлдвэрлэлийн завсарлагатай бас аж үйлдвэрлэлтийн гинжин хэлхэний зарчмаар ажиллахаар ингээд төлөвлөгдөж байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүнийг 56.4 хувиар өсгөх гэсэн байгаа. Ажлын байрын мэдээлэл 1317, ядуурлын түвшнийг 11.1 11.8 пунктээр буруулна гэсэн байгаа. А хүн амын өсөлтийг 10% болгоно гэсэн байгаа. Экспортыг 1.6 хувиар өсгөнө, төсвийн орлогыг 1.2 хувиар өсгөнө, хүний хөгжлийн индексийг 0.6 хувиар өсгөнө гэсэн урьдчилан төлөвлөгөөтэй байна. Тухайн төслийн ач холбогдол нь гэвэл барилгын материалын үнэ тухайн бүс нутагт бол мэдээж үйлдвэрлэл эрхэлж байгаа бүс нутаг гэдэг утгаараа хамгийн хямд байх боломжийг бүрдүүлж байгаа. Ингэснээр тухайн бүс нутаг тэр тусмаа Сайхан сумын барилгажилт хөгжилд бол ингээд томоохон үнэтэй хувь нэмэр оруулах юм а гэж үзэж байгаа. Дэд бүтцийн барилгын материалын үйлдвэрлэлийн суурь тавигдсанаар хөтөл үйлдвэрлэлийн технологийн паркийн төвийн бүсийн барилгын материалын үйлдвэрлэлийн томоохон тунд болж хөгжих юм байгаа. Барилгын материал үйлдвэрлэл нэн шаардлагатай түүхий эдийг олборлох, хайгуул хийх шаардлагад тулгуурлан орон нутагт төвлөрөх төсвийн орлого бол багад нэмэгдэх юм байна. Мөн үйлдвэрүүдийн бүтээн байгуулалтыг дагаж дэд бүтц эрчим хүчний хэрэглээ харьцангуй тогтворжих ийм олон ач холбогдолтой эерэг нөлөөтэй ийм төсөл байгаа. Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк.